Сургууль цэцэрлэгүүдтэй холбоотой газар хулгайсан асуудлуудын бүх мэдээллийг бид нэгтгэсэн баг. Дээр нь стандарт биш сургууль цэцэрлэггүй газруудыг эзэмшээд баахан газрын наймаа их цахгүй энэ хороол босгосон бүх мэдээллүүдийг нэгтгэсэн. Одоо би хотын дарга болоод нэг хит хитэн энэ аж ахуй нэгжүүдийг үнэхээр дийлдэггүй. Одоо би энэ олон нийтийн дэмжлэг авъя гэж бодож байна. Энэ Эрмэл гэдэг компанийн ойр орчмын газар, Моннис гэдэг компани ойр орчмын газрыг бүгдийн төрхөөсөө ахуулаад өөрөө өмчилж авсан айтаа луга аашилж байгаа мөнх чаргал гэдэг хүнийг нийслэлийн газрын алав би одоо ингээд удаа дараа уулзалтанд дуудаад ирдэг. Шалтгаан нь Апуугийн баруун талаар урагшаа нефт нөгөө Цэлмэг хотхон руу явдаг юм зам гаргаж энэ богдын үзэн зүүнтлийн замыг жоохон ачааллын хуваая гэдэг ингээд 2-3 жил хүлээж байна. Сураг сонсохны тэр хавийн газрыг метр квадратын 450 амрикт доллараар, метр квадратын 450 амрикт доллараар зардаг. Жижиг тамтлаг компани хамгийн том хувьцаа эзэмшигч мөнх чаргал гэж нэг тийм лут том этгээд байт юм байна. Тэгээд одоо бид нар ирж уулзахгүй бол энэ нийгмийн зайлшгүй хэрэгцээ шаардлагын үүднээс бид нар энэ дулааны үйлрэл эхлэхээр бүлдөөцөртөө очиж тэр хашаагийн чинь цөмөлж тэр зам гаргана шүү гэдгийг одоо энэ дэлгэцээр дамжуулж хэлье. Хэд хэдэн одоо ийм дийлдэшгүй ийм хүмүүс байна. Тэр Эрмэлийн мөнх чаргал гэдэг хүнтэйгээ ярьсан. Тэр бол одоо бид нар орхон их сургуулиас Улаанбаатар сүүлд 200 м газар зам тавих гэж байгаа. 3 жил хүлээж байгаа. Тэр нөхөр бол ерөөсө огт зөвшөөрдөг үү? Олддөг үү? Улсын ажлыг одоо гацааж байгаа ийм нөхөр байгаа. Тэгээд хотын дарга бас түрүүн тийм үг хэлсэн нь би талархаж байна. Энэ нөхөр хариуд нь юу хэлдэг вэ гэхээр 200 м газрын хариуд дөрвөн газар өсөж байгаа. Дөрвөн газар өг гэж. Тэг хизээч биелэгдэхгүй ямар ч боломжгүй тийм асуудал тавьдаг. Энд дөр одоо бид нар хүлээж хангалттай хүлээсэн одоо хатуу арга хэмжээ авах ёстой болцсон гэдэг хэлье.